Хөлцөр дорчлонгийн жаргал ивээл дүүрэн эрхэм сайхан ясан жаргал төгшөршиж эрхэм сайхан насны тансаг сайхан жаргалаар аймгийн аварга малчин болсон ах эгч хоёртон аз жаргал ивээл эрүүл ертөнцийн сайхан бүхнийг хүсье гэж Баян-Хонгор аймгийн Хүрээ замын 3 дугаар огт суугаа аймгийн сайн малчин ах Должинсүрэн овогтой Батсана гэргий дэмэл овогтой Найгалмаа нарт гэсэн хүндэтгэл илгээснийг зориулахаар залгаж байгаа. За, дахин өчийн мэндийг хүргэе танд. За, танай гэр бүлийг чиглэсэн баярын бэлэг мэндчилгээч ар араасаа хөвөрч өгч байна даа. За, 17 дугаар 60-ны сүрээр дарагч хэмээх гал морин жилийн сар шинийн босгон дээр Хүрээ марал сумаасаа хөдөө аж ахуйн салбарт амжилтаараа тэргүүлсэн эрхэм сайхан өрхөлсөн ахынхаа гэр бүлд аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамаг сайхан бүхнийг хүсье. Өвөгдөө зөвлөсөн эрдмээрэн өргөмжлийн дээдийг дагуулсан өвөөгийн минь үргэлжлэл болсон өв соёлон залгамжлагч болсон дөрвөн улирлыг дөрөн дээр өнгөрөөсөн төмөг вардан малчин таны яруу алдар нөмөнхөд бадар тугай орчлон хорвоогийн онцгой дүүрэн бүхнийг ах эгчдэн хүндэтгэн хүсье гэж Баян-Хонгор аймгийн Хүрээ сумын 3 дугаар багт суугаа аймгийн сайн малчин ах Должинсүрэн овогтой Батсанаа түүний гэргий Тэмэд овогтой Найгалмаа нартаа аз жаргал ивээл ерөөл ертөнцийн сайхан бүхнийг хүсч удахгүй улсын аварга малчин болохын урам дүүрэн ерөөлийг өргөё. Хайртай шүү та хоёртоо гэж хүндэтгэсэн дүү Алтан Эрдэнээс нь гэсэн мэндчилгээ иржээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай дүүдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, дүү нартаа ажиллагдаг хүмүүст нь өндрөөр өндөр амжилт хүсье. Тэгээ бүгдээрэнд нь хайртай шүү л гэж хэлье та. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн та хоёрт маань халуун баяр хүргэж зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Ходонд нь сөрөг налайж, хойморт нь нар тулгаж, хурдын гусуур үнэн дан гавчуулж, хуйтай худхан ханандан өлгөж, хурган эмийн галдан өргөж, хөөсрөх сүүгэн зэлэн дээр дүүргэж, аргад нь айраг бархайж, аманд нь хишиг тогтож, ажил бүтээмжээр дүүрч, амьдрал нь үйлээр өнгөлөгдөж, авгын бөөрөн дээр галаа манаж, аваргын хүндэтгэлийг өөдөн заллаа. Үүр эргэлэг эрдэж үйлстэй, үлгэрлэл ахуйчин их төлөвтэй, зоргоор байдаггүй байгалыг сөрөсхийгээд давчихдаг, золоор эрх чөлөөг бүтээсхийгээд нөөцөлж өгдөг, зүггүй хөдөлмөрийн үр шимээр замаан тордож тосдог бүтээлчд, загалаад бэлчигтэн тал дүүрэх зүсдэж дийлэхгүй их буянан эзэд эрхэм ах хоёртон удахгүй улсын аварга малчин болохын ерөөл дүүрэн ерөөлийг залгиая, амжилт хүсье. Хайртай шүү. Баярлаж талархаж байна шүү. Ийм сайхан ах эгчээрээ гоёж баярлаж бас өмнөөс нь талархаж байна. Дүү Алтан Эрдэнээс. Эрхэм ахын минь өссөн би нэрвэл эргэлсэн ажилдаа манлайлж, асаасан гадынхан төл бадамлан дүрэлзэж, амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр дэгш дүүрэн байх болтугай. Зөөлөн дулаан сэтгэл тань зөв бүхэн хурж байг, зөгнөх сайхан ухаан тань зөн бэлэг бялхаж байг, зорьсон их үйлсэд тань зол жаргал тосож байг, зориулсан их буянд тань бурхад бүхэн баясаж байг. Намсрай бархан шигээн баян, найдан жүж шигээн өнөр, манал бурхан шигээн эрвэлэнх, мансур бурхан шигээн оюун эрдэм төгс байхын онцгой сайхан ерөөлийг уютам хайртай бүхэнд нь хүндэтгэн ерөөн хүсье ахдаа эгчтэй хүндэтгэн дээдлэн зориуллаа. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүлийн уян хүсье. Учир нь золгож байгаа галуу морин жилдээ сар шинэдээ сайхан шинэлээрээ баяртай. За та нарт гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За гэлээ. Гэнтийн сайхан бэлгийг ах эгчдээ хүндэтгэн зориулсан үүдэнд өрөн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүсье.